Монголын үндэсний олон нийтийн телевиз United Mongolia үзүүлж байна. Америкийн Чикагод. Mongolchuud Amerikt. За эхлээд өөрийгөө танилцуулаа. Тэгээ нэрнийхээ тухай, бага насныхаа амьдралын тухай хуулиа яриа гэлээ. За тэгээ намайг Ган туяагийн Chingis гэдэг. Ган туяагийн Chingis Чикаго хотод амьдардаг ам бүл 5 цөмийн физикч мэрэгжилтэй Монгол медиа интерес студийн найруулагч, хөтлөгч хийхин сацуу Авто Тээвэр тракны бизнес эрхэлдэг. Яг энэ нэртэйг ингээд яваад 23 даа сургуульд ороод тэгээ бас хэцүүлдэ ус мөс нүгэ ажилтдаг юм байсан шүү дээ. Ус мөсөө бас сургуулчих гэдэг. Бас нэг эйжент нэг хүмүүжил байсан юм шиг байна. Заавал нэг хайрцагт тий. Заавал нэг стандарт сэтгэлгээтэй байх эсэхүү гэдэг. За одоо яг тэр чинь нэг тодорхой хэмжээгээр хайрцаглагчсэн бид нар бол тий. Хүүхдийг бол хайрцагт л барих гэдэг байсан шүү дээ. Зуны 3 сар болохоор манайх чинь бас ээжийн хамаатан саднууд эмээ эдэр чи хөдөө. Яг бүр нэг малчин. Ахуу дээр яг хөдөө. Тэгэхээр яг зуны 3 сар бол яг ингээд шууд хөдөлөө. Яг жинхэнэ Монгол ахвал орчин. Одоо бодоход тэр гадны соёл одоо соёл урлаг эдгээр арга төрүүлээд ирдэг байсан юм шиг байгаа юм. Тэгэхээр өөрөөр хэлбэл яг ингээ барууны соёл эднэрийг жавдаг, буцаад Монгол соёл иргэншил рүү ингээ явчихдаг нэг ийм 10 жилийн ингээ өдөө 3 сар, хотод 9 сар өдөө 3 сар ингээ яваад тахаар миний хувьд их контрасттай харагддаг юм л да айл нь. Би нэг 8 9 дугаар анги хавцаанаас ерөнхийдөө их том асуултууд руу орсон гэж боддог хөрөг. Энэ юу нь би яагаад хичээл сурах вэ? Энэ юу нь хүнд хэрэгтэй? Яагаад би энэ философи гэдэг хичээлийг чинь би үзэх хэрэгтэй юм чи. Баахан хүмүүсийн хувийн амьдралын тухай бодсон бодлоод биш. Тэр надад яг яагаад хамаатай. Гэхдээ ер нь яагаад сургууль төгсөөд хүн заавал ажилд орох хэрэгтэй. Энэ тэргээл тэгээ ажил гэдэг чинь ер нь яагаад хүн хийх хэрэгтэй. Яагаад үрүүд юм ингээд хүүхдүүд үлдээх хэрэгтэй юм шүү ингээд. Ачаач юм бодно л да. Бодтол хэлгүүтэй хүүхд толгой. Тэгээд тухайн үед бол шинжлэх ухаанаар хамгийн жижиг юм бол ерөнхийдөө атом цөм байсан. Тэгэхээр ерөнхийдөө атом цөмөөс нь эхэлж энэ байгаль ертөнцийг чинь судлаад ойлгох юм бол мэдэх юм бол яг мөн чанар харилцаа үйлчлэлтэй тэр бүгдийг нь таньж чадах юм бол энэ атомууд нийлээд тийм ээ. Одоо бид чинь бүгд бас нэг атом үздэг тийм ээ. Тэгэхээр ингээд бүх юмнууд ингээд нийлээд ирэхээр яг юу болтгийг тэр юм од сар нар гариг ирэхс тэр дэлхийн төгсгөл ертөнцийн төгсгөл тэр үед нь би хаана байх хэвээр бүх тэр асуултууд тэндээс гарч иж магадгүй гэж би бодсон. Тэгээ яг хүмүүсийн физик руу яваад орсон. Их сургуулийн физик төгсөл одоо чиний яг мэдэрч байгаа зүйлүүд одоо чи сая хичлээ шүү дээ тийм. Би хоёр юм багцыг л харж байна. Тэгвэл их сургууль төгсөөд юу хийв? Хаана юу? Цөмийн энергийн комисс гэдэг газар ажилд орох гээд ингэ явж исэн. Сарын 54,000 цалин. Тэгээд компьютерлөө хөвчөөд их амархан байсан учраас хувийн хвшил рүү ороод тэгээд эхний миний ном гэж одоо Yellow Book гэдэг Монголын анхны бизнес директорыг тэрийг өдөртөн гаргаж ирсэн залуу миний ажлыг одоо сүүлийн сарын цалин өгөхдөө 450,000 төгрөг цалин өгсөн. Тэгээд тэндээс харахад бол хувийн хвшил одоо улсын байгууллага хоёроор маш зөрөө байгааг би яг харчихгүй тийм. Тэгэхээр одоо хичнээн улс орныхоо хөгжлөлтөд цөмийн физикийн хөгжлийг мөгжүүлээ, ардын багш болын болыг хичнээн явах гэжсэн. Үнэхээр тэр цалин бол хүнийг бол арай гомдохоор. За хэдэн он дөрөв? За яаж ирсэн? 5 онд ирлээ. 5 онд ирэхэд яг сургуулийн визээр ороод, визэнд ороод тэр үед чи манай ах чинь бас нэг ийм зүгийн юм баггүй юу? Бас нэг компьютер тийсийн компьютерийн багш. Мөч төгссөн. Тэгээд мань нөхөр чинь яг тухайн үед мастрын ажил нь neural network буюу хүний тархины EDC-г компьютертэй холбох гэдэг. Одоо энэ ярьдаг байгаа юм биш үү? Энэ миний ингээд сонирхож нэг мастрын ажил дээр биччихсэн. Тэгээд нөгөө элчинд орсон чинь элчин зэнзээ асуугаад байсан. Оо ахын тэр юм нэг асуугаад миний зөвхөн физик мэд. Одоо таны надаас асуудаг гэсэн ийм хүмүүс асуугаад чи яах гэж зөвхөн физик сонирхсон. Тэгээд энэ миний ингээд яриад тэгээ манай ах ч бас ийм юм гэсэн чинь тэр элчингийн айгүй тэ баяртай. Тэгээ танаа ээж чих азтай хүн байна. Амжилт хүсье гэд би зөвчсөн. Их таатай мэдрэмж тэр бол. Тэгээ өөрхий тэр үед чи ээж маань
Манайх ч одоо бас нэг тийм боломжийн айл биш өөрхий тэгээд 100-ийн ундаа ингээ барьчихсан Булчингийн гадаа үлээж. Одоо нүдэнд бийдэг. Тэгэл гарч ирэл ундаагаа гол яасан миний хөөгөр авчихлаа гэсэн чи ээж баярлаа. Тэгээд ээжигээ орхиол ахын дэрцэн байсан. Ээж мөртөө хоёр мөртөө ирэх нэг л өсгсөн байхгүй. Тэгээ яг хаа бас тэгээд нөгөө ирэх ёстой жамн тэгээд ирдгэрэл ирсэн. Гинтл нэг дуудлага авсан. Ээж би модлаа. Сандрал тэр үед чинь бас нөгөө виз жигдрээгүй байсан. Буцаа Монгол явчихаар эргэж ирэх найдвар болчихж байгаа. Энд байхад энд одоо хөлт мөхтэй болчихсон. Энд амьдрал эхэлсэн байдаг. Айгуу том атсан чалаанд байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээд ямар ч байсан хүн явхан зүйтэй тий. Гэдэл явсан. Тэгээд ээжтэйг бол яг уулж амтсан. Хүнд бол ээжтэй амьдрал гэж нэг байдаг. Ээжгүй амьдрал гэж бас цоо шин амьдрал байдаг юм нэгдэг би ойлгосон. Тэгэл ээж байхгүй болонгууд л хүн бодд юм байна. Үгүй энэ хүн чинь ингээд би ахтай хоёрыг гарын ганцанд хөлийн дөрөнд хүртэл ингээд бүх амьдралаараа зүтгэцэн. Тэгээ ингээд бид хоёр яг ингээд Америкт ирэл уучраа олоод гарын ганцанд хөлн дөрөнд хүрэл яг энэ үед ээж минь заа боллоо гэсэн шиг яваад өгсөн. Энэ хүний амьдралын утга учир нь хаана вэ? Тэгэл тэр чи их олоо нэг бодохоор ямар ч байсан би амьдралдаа бол фейл хийж болохгүй юм байна. Ээж хөө амьдралын тэр хүний туулсан тэр амьдралын үн би өөртөө гэж өөртөөлөг авчдаг юм л. Тэгэхээр одоо би бол алдаа их ямар ч хэрэг байхгүй. Би буруу замаар явах ямар ч хэрэг байхгүй. За яг Америкт анхаарал төрсэн сэтгэл юм. Одоо нөгөө хүн бол нэг төсөөлж ирсэн хүн болгоно Америкт юу юу. Тий нөгөө л нэг яриа шүү дээ. Бөө өндөр байшин дунд унаад бөө та сигнал ингээд жинхэнэ юмруу Google орчих гэсэн чинь байх талаар нэг дарсан нэг. Онгоцны бодлоос ахынд ирсэн чинь нэг дахин байшинд тий. Замд нэг өндөр байшин таарахгүй. Би одоо хаана ирчихвэлээ тий. Гайхал тэгээд тэр ахынд удаан байж байгаа дараа нөгөө хотын төв рүү орж үзчихэж өндөр байшингуудыг хараад. Тэгээд яг хуу Америк бол их өөр юм байна. Дараа нь яг хуу би дараа нь Европын орнууд явсан юм жоохтой. Явсан. Тэр үед би Америкийг олж харсан. Америкт Монгол дахтаа Монгол орлоо. Америкт ч Америкийг олж харсан. Америк байхдаа Америкийг олж мэдэрдэг юм байна. Европт очиж тийм ээ тэр шар хүмүүс тийм Африк хүмүүс тийм ээ. Энэ шар хүмүүс Европт, Францд, Италид тийм ээ Германд, Англид одоо энэ хүмүүс чинь яаж амьдарч байна? Тэр хүмүүс өөрсдөө энийг нь харж иж Америкийг би олж харсан. Би бол аялын тухайн нэг юм бодлоо. Одоо би ингээл аялж явж байхдаа шин тайлж байхдаа юу болж чаддгүй. Хичнээн их аялж, хичнээн их газар нутаг, хичнээн их байгалийн гоо сайхан үзэх тусмаа өөрийг хийж гэдгийг л мэдэрч эхэлдэг гэж. Тэгэхээр аялаас бол чам тийм мэдрэмж төрж ирсэн үү? Нэг ийм мэдрэмж төрсөн. Монгол тагч бид нар чи уран зохиолын хичээл гэдэг юмар одоо хинтийн ангаас одоо бүх л юмар бөмбөгдүүлдэг үстэй тархи. Монголын байгууллага дэлхийд номер 1 гэдэг л ойлголттой байд. Бүх хүүхдүүд төгсдөг үстэй. Тэгэд бодол тийм л бодолтой Америкт хийсэн шүү дээ. Тэгэл Америкт ирэл яг эхлээд эхний нэг жил байшин барилгад ундраад явж байгаа. Тэгээ ингээ хөдөө мөдөгөр нөгөө байгалийн гоё газруудаар чи явангууч. Пүүх тархи угаацсан биш үү? Яг ойлгож байгаа байхгүй. Ямар аваад тархи болгоцсон юм гээд. Швейцар ямар амар юм бэ те. Одоо энэ Америк бас зөндөө шүү дээ те. Амар байглаа. Тэгээд буцаад Монголд очиод Монголын хөдөөгөр явсан чинь дахиад нэг тийм бодлоо орж ирдэг. Пүүх би ямар тэнийг юм бодсон юм бэ? Эн чинь минийх штэ. Тэр чинь хүмүүс ихтэй. Эдгээр ч л минийх штэ тий. Эзэн би өөр штэ. Сүмс нь би өөр штэ. Тэрийг олж харангуудаа пүү би ямар гошгорсон юм бэ гэдэг. Тийм бодол өгчээсэн. Сонирхолтой л мэдрэж байна тий. Ямар ажлууд хийж байв. Хүмүүс бол төвдөр тэгэл нэгсэг шоконд орж байж байгаа дараа нь одоо тэр орчин нөхцөлд дасаж өөрийн орон зайгаа бий болгохын тулд хүмүүс хөвдөж эхэлдэг. Тийм л юм харагч. Тий анх хэрэгтэй бол мэдэхгүй шүү дээ тэр чинь. Тэгээд ер нь $20 яваад явсан онгоцны $20 суусан. Тэгээд талаар нь Бээжин онгоцны бодлоор бүргэр авчирсан. Тэгээд ерөнхийдөө $7-8 л онгоцны бодлоор буужилаа. Харин бүгд л юм байгаа шүү дээ тий. Тэгээд яг энэ дээрээ миний хамгийн түрүүнд бодсон юм. За ямар ч байсан энэ улсад яг хүчрэх авахын тулд англи хэл гэдэг юм ямар нэгэн байдлаар хамгийн түрүүнд хэл гэдэг юм чийсний болох хэрэгтэй. Тэгмээр хэлнээс чашаал явахгүй юм хэлгүй юм бол. Тэрийг нэг олж харсан. Тэгээд анх ирсэн сургууль нь бол University of Illinois Chicago. Бидний хамгийн том сургууль байна. Тэнд англи хэлний хэвтэн ороод нэг курс төгсөөд тэгээд нөгөө цаашаа спонсор гэдэг байхгүй, scholarship гэдэг байхгүй. Нөгөө мундаг бодож исэн мастер класс ч байхгүй болчихсон байхгүй. Уул нь ингээд юм явуулаад Harvard-Marvard-аас ингээд нөгөө юм ирсэн. Ингээд мөглөө явуулж байгаа үед тийм л. Тэгээд баах ингээд том сургуулиудын баахан захиад авчихсан тий. Чи манад бүртгүүлж болно гэсэн захиад байхгүй. Тэгээд нөгөө бүгдээрээ хайж машин ингээд магадгүй тархин багтахгүй мөнгө. Тэгээд хаанаас ч болно.
Тэгээ за одоо ажил хийх цаг болдог. Ах ч гэсэн одоо ажил хийж дээ. Тэгээд айгу ухчихсаад эхэлнэ шүү дээ. Айгаад угаасан. Айгаад дуртай угаасан. Их дуртай угаасан. Тэр юуны 5 хот зочдод ч бас Америкт юм олон байдаг юм. Чикагод нэг таатай байдаг юм. Тэрний нэг нь Peninsula гэдэг бас намайг яг тэнд ажиллаж байх үед Мишлений жирдэ Брэд Питт хоёр $10,000 өрөөнд нь буугаад иржсэн. Хаваас нэг айгу буудлаа юм шиг байна. Тэрний тэр галтгоо гэдэг чинь амар их ажилтай. Хүүстэй 24 цагийн галтгоотой. Тэрний арчин дээр аяр тав бичсэн. Хилдэхгүй. Тэнд нэг тэр нэг ороо ингээ угаачсан. Тэгсэн чинь манай тогооч нар дээр хажуудлаар байгаа тогооч нар завгүй л те. Тэд тэгсэн чинь нэг зав гаргаад бөөндөө нэг цаатлах өрөөдөд цуглаад хүүгэл явчих шиг байна. Тэгснэ пүт гэдэг нэг юм дуурайд шинэ гарчаа. Би бол цаана аягаа бодож шүү дээ. Тэгээд буцаалan ажил хийлээ гэл те. Тэгээд чинь шинэ оныг тэмдэглэж шампансыг буутаад алаад очих. Юу ахгүй ажиллаж байгаа шүү дээ тэнд чинь. Тэр үед чинь ингээд ийшээ чим орж ирд юм биш үү? Тэ? Тэр үед би яагаад ингээд ажиллаад байгаа юм бэ? За энийг л ард хараа шүү гэл тэгэл ёстой гэл очихар чинь ажил ядрах мадрах юм байхгүй болчтой. Mongolchuud Amerikt. Нөгөө за энэ зам тэр гэдэг шиг яг зам дээр таарж байгаа юм. Бүсгүүтэй нэг бүсгүүтэй таарал. Тэгэл танилцаад өстө нүд өрөмхийн зурл бүрх гэл тэр одоо нэг хэдхэн сарын дотор болсон юм. Дөө тэгэл ихний хөхт гарч ингээл явцсан шнэ. Одоо чиг амьдрахаар 12 он. Одоо чи сэтгэл санаа бүхлээр бэлтгэгдсэн. Бэлтгэгдсэн. Тийм. Тэгээ ажиллах зөвшөөрөлттэй болсон. Одоо чиний хувьд ингээ бүх юм чин зорилгочд одоо. Ваа тэгээ ханцуу шамдал онгоцоос буусан шүү дээ. За одоо хаста алж өгнө гэж буусан шүү дээ. Тэгсэн чи бас тийм биш юм байна. Нөгөө ажилд орох гээд би чинь бас нөгөө Монголынхоо цөмийн физик мэдсэх гээд эн чинь бас нэрийн мэрэгжил ховор мавар өндөр цалинтай мэлэнтэй гэдэг юм олоод дуулсан. Бас тэрүүгээр ажиллаж гээд байгаа юм. Тэгээд баахан л газарлаа өглөө 1 сар боллоо 2 сар боллоо өдөр болгонд тийшээ материал явуулдаг. Байдгүй шүү. Ямар ч хэрэг байдгүй шүү. За компьютер дээр за вебсайт хийн, дизайн хийн ингээл явуулаа. Даганц хоёр нь байгаа. Нэр нь тэгээд нэг тийм санаа таарахар биш. Өө тэгээ эн чи одоо нөгөө галтгооч ажиллаж явах хэрэгтэй тийм ээ. Нөгөө юм чи байх хэрэгтэй. Пицца зүүж эхэллээ. Пицца бас гайгүй. Тэгж жагаад таксинд ороод тэгээ явж байгаа тэр орондоо бөглөөд байсан. Тэгсэн чинь тэрэн дээр нэг гоё юм болсон нь тэр нь Exelon гэдэг компани тийм байна. Тэр нь дэлхийн эрчим хүчний Areva-гийн дараа Франц Areva-гийн дараа хоёрт ордог тийм компани. Америкт орно юм нэг хөлөө компани байна. За тэнд л одоо нэг цөмийн ямар ч юм хийгээл ингээл бөглөө явсан чи тэндээс нэг өдөр залглаа. Би Тарака руу явчихсан. Янаас Портландаас Нью-Йорк руу явчихсан. Тэгсэн замд залгаад чиний аппликейшнийг авлаа чи сонирхолтой байна. Ингээд сонирхолтой хүмүүсийг ингээд цуглуулчлаа гэдэг. Тэгээд нэг миний ойлгосноор 100 гаруй хүн л буцаж ингэж ярьсан юм шиг байна. Эхний 5 үлдчихэж гинэ. Тэр позишн болохоор цөмийн цэцлэгээ станцын өдөрлийн инженер. Яг өдөрдөө сууж идэг. Тэгэл дахиад нэгтгэд навцсан чинь дахиад нэг 4 залуу дандаа Америк залуучууд ингэ тавуулаа. Тэгэл өгсөн. Тэгсэн гадаа гарч зүрх салханаа болдог. Нөгөө хэд ч машин оноо яваад өгч. Би тэнд машин оноох машин дээр суугаад. Тэгсэн чинь 2 цагийн дараа материалыг засаад эргээ ярьж материалуудыг заслаа. Тэгээд яг ижлэхэн оноотой 2 хүүхэд эхний байранд орчижээ. Тэгээ нэг нь 5 байна баяр хүргэе гэж. Тэгээ яг хуу ярьсан тэгээд бодвол нөгөө залуу илүү ярьсан баг. Тэгээд за чамаг яг дараа хэрэг бол дуудана гэдэг. Тэгэхээр тэндээс гараад гэрлэгүй машинаар явж байхад л айгүй том бодлоор ирсэн. За боли. Бухын доотыг авч өнөдөрч өгнө. Одоо зүгээр шууд заавал хар цагаан гэхгүй ялахгүй те. Юм үлээгээд таахгүй гэл. Тэгээ шууд маргааш нь ажил руу яриад тарактанд руу яриад би өөрөө хуваараа юу яагаад тарак аваад хуваараа явъя. Гэж шууд шийдэл. Тэгэл одоо тарактанд л явж байна. Трак ер нь трак бүрээд хэцүү юу? Риск ихтэй. Риск ихтэй. Гэхдээ миний ойлгосноор энэ Америкийн бүх ажил цалин эднэр чинь хэцүү, риск ихтэй гэдгийг дагаад нөгөө цалингийн систем нь яг дагцсан байдаг юм. Бодоод байгаа шин job market-д хэдий ч нэ хариуцлагатай, хэдий ч нэ хэцүү байх тусам төдий ч нэ цалин өгсөн явчихдаг. Чи бол их болох хөвтэй. Тэгээ. Дагоопинуудаас хоёлаас эхлээд чиний химэл дагуулгын төвч. Тэр яагаад тийм санаад руу тэр ямар үр дүнд хүрсэн. Юуны хувьд хоббиний хувьд хүн ялангуяа капиталист нийгэмд мөнгө үнэтэй нийгэмд амьдарч байгаа тохиолдолд хүн болгон дотроо ямар нэгэн сонирхдаг өөр нэг юм заавал ажлаас гадна байх ёстой гэж би боддог. Бүр ёстой. Тэгээ мэдээж гэртээ цаг хандуулна, ажилдаа цаг гарна. Тэгээ ажил гэр хоёр чинь төдөө мөнгөний урсгалаар хийж яваа юм чинь. Тэрнээс нэг гарахтай 7 хоног нэг цаг ч юм уу. Тэрнээс гарч нэг өөр юм хийж амрахтай. Тархианаас тэгэхгүй л энд орчхоор ингэж юм зөвлөж явчихна. Эхлээд бол мотоцикл сонирхсон л доо. Тэгээд нэг уралдааны мотоциклаа авчлаа. Нөгөөдгөө унж чаддгүй айгаад. Нэг жил боллоо гарааштай.
Тэнийг одоо заа гэж шийдээд гараад унсан чи эдгээр бүгдээрээ бичлэг хийгээл анхны унсан чинь байх ганц дараал хаазлал эргэлдээл хэрэг парк гэж явцсан. Тэгээд вэжсэн нэг өдргийг би хошоо Висконсин руу нэг ажиллаар бөөнөрөө манай Чикаго байкерчд явъя гээд. За тэгээд шууд бид нар жилээгүй шууд моциклаа унаал хуцаа өмсөл мордоо шууд гараад хайвэлөө ороод тавьчихсан шүү дээ Висконсин хүртэл. Тэгээд байхгүй болчих тийм л. Тэгээд моциклээ айц байхгүй. Тэгээ айцал давах. Айцал давах. Айц чинь тэ жоох юм бэл. Тэрийг давах. Ерөнхийдөө бас family гэр бүлүүдийн одоо энэ хүүхдүүдийн техник сонирхол юм тийм ээ. Эднэрийг бас хөгжүүлээд нэгдүгээрт, хоёрдугаарт бас монгол хүн монголоор бас онгошин тийм ээ. Монголын тугийг одоо хамгийн өндөрт мандуулна гэж ярьдэн шүү дээ. Тэрийг яг жинхэнэ утгаар хамгийн өндөрт хаашаа хүртэл мандуулж чадах нь. Нөгөө духан дээр ганц нүдтэй 7 нүдлийн газрыг хардагчлаа тийм ээ. Яг тэр үгэнд нутган тааруулаад дугаас хор гэж нэр өгөөд прожект болгоод тэгээд гэр бүлүүд нийлээд тэгээд хин юу чаддгүй тэргээрээ оролцоол. Нэг юм хийгээд хөргөцсөн хөнгөн л байгаа л да хөөсөн төрөл хийсэн. Энэ доор нь камерамен авцсан байгаа. Энэ дотор бас нэг GPS компьютер хийгээ явдаг. Энэ дотор нь хийсэн. Дотор нь хийж байгаа юм тий. Тэгээ эн чинь бас гээшээ гараа хөлбөмбө асах 55 цэс үрж байгаа. Температура хэмжиж байгаа юм. Дотроо гадны асах 55 дотор асах 40 төгссөн баха. Тэгээ ингээ хөргөчөөд нэг болохоор бол 33 гэж метр хүрсэн. Дэшигээ тий. А хөгжимдөө сонирхоод ерөнхийдөө манай уламжлалт хөгжим бол ялчгүй мөрөө. Энтхийн технологи орсон анхны хөгжмийн зэвсэг гэх юм бол одоо бараг нөгөө цэглэн гитар орж ирж байгаа юм. Цэглэн мөрөөр яагаад бийж болдгоо юм гэдэг. Тэгээд тэрлүү нэлээд хүүлж байгаа. За эхний ээлжин жоох амархнаар нээжгээд цэглэн гитар тийм мөрөөр маяг юм хийгээд одоо юм шиг. Манай найз луур гэж нэр өгсөн. Луур гэж нэрлэдэг. Борцсон дуртай борцсон дургу монгол хүн байхгүй шүү дээ. Борцсон чинь энэ гаалаар орж ирэхгүй ядаргаатай. Баригдэн бөө асуудал болно. Махны асуудал болно. Тэгээ ангоогооч ирнэ тий. Энэ эхлээд юм саваа аваад энд нь зөв компьютерээс инс шүү дээ. Наад энэ тог мог гэдээ идээд байх юм байхгүй. Тэгээд өөр юм байхгүй шүү дээ. Энд нь хоёр юу рак тавиал энд нь махнуудад үчлээл. Чиний хийдэг нэвтрүүлгүүд чинь бас хүмүүс нэлээд сонирхолтой. Чиний тухай бас нэг жоохон үзэгч сонирхолтой. Заримдаа ингэ явж байхад яг нөгөө технологи шинжлэх ухааны тал руугаа биш нэвтрүүлгийн санаанууд гараад ирдэг юм л да амьдрал дээрээс. Жишээ нь одоо тэр Индиатай нэвтрүүлэг байна. Индиатай болцсон монголоор дуулдаг те. Дараа нь тэр Америкт 18 жил орон гэргүй явчихсан монгол хүний самсраг болж байгаа юм. Тэгээ тэрнтэй уулзаад нэг нэвтрүүлэг хийж байгаа юм. Тэгээ гэр барь нэг нь олчиж байгаа юм. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчтэй. Америк нэгдсэн улсын Чикагодоос эрхлэн явуулдаг Монгол интернет медиагийн бие нэвтрүүлгийн ээлж дугаар эхлэхэд бэлэн боллоо. За манай өнөөдрийн дугаар бол Индия. Fine. What's going on? Oh, not much. Just enjoying the day. Well, you know, why Mongolia? Because there are a lot of different cultures on the other side of the world. Why do you like Mongolia? Well, the way I started getting into Mongolian music was with Uramu. One time I was scrolling through YouTube and I ran across Mother in a Dream. As an Indian, how do you feel about, you know, the country? You lost your land to Spanish people first, and then now you are in a country called United States of America, but you are indigenous people, and how you feel like being Indian in modern society? I mean, what's happened in the past has happened. There's nothing really we can do about it. I mean, yeah, it was a rough thing. You know, it'd be nice to have all our land back. But at the same time, we are people here now and today. So we got to make the best out of it. You know, we got to take care of one another. You know, it's me crying over what's happened in the past, other people crying over what's happened in the past. It's not going to change anything. It's already happened. Okay.
Gegeya yarala askingerege ejno dokna uga irege nesugarga. As far as I know. Яг одоо бидний амьдарч байгаа Чикаго хотод 18 жилийн өмнө ирээд ингээд 18 жил орон гэргүй годмаар явж байгаа юм хүн. Ах уу, Монгол хүн байд юм байна. Юу их юм бэ? Нэмч жишээ. Уурна. Уурнаас сайхан нэг шиг юм биш. Ханд өгсөн аа. Ангаах. Одоо ер нь та хэд орчим төгрөг танд өөртөө зарлагдаж байна багцаагаар бодвол Тэгээ мөнгөний бараа тооцсон. Яажлж. Америкт ах ямар визтэй ирж байна? нэг Хайгуу визтэй. Варшаваас ирсэн. Тапош гэсэн. Бид Монголд очие гэж ер нь бодсон уу? одоо Монголд одоо ч юу Куинсигийн пиаригс тараад ивэл Канзас-Сити, Небраскаас Кот-Ситигээ бодоо. Явсан байна тийм. Гэрээд өгсөн. Машина ирсэн алхсан. тийм. Оо тийм үү. Ягариа. Яри лаахад яг Explore юм. Тэр. Оо за. Ганцаар явчих уу? Хэд хоног явж ирэх вэ? Замдагаад сасараа юу гэдэг тараад жилээс. Оо, Канзас-Мандасаар жил тойрол гэж байгаа юм. Явган явсан. Канзас нэг л сарс. Тий. Чи ер нь цаашаа хийхээр төлөвлөж байгаа төсөл одоо бас нэгэнт ингээд юм хэлцэнгүй зогсож чаддгүй. Тэгэхээр чи одоо цаашаа хийхээр төлөвлөж байгаа ямар бүтээлүүд бай, санаанууд бай. Томхон прожект руу одоо орох цаг болж байгаа гэж өөртөө бодоод байгаа юм. Тэгээ нэг л том прожект барьчиад байгаа. За нэг 2-3 жилийн ажил болох хаа. Нэг шинжлэх ухааны баримтат кино. За одоохондоо бид нар орчлон гэж нэр өгчөд байгаа. Тэгэхээр яг ингээд энэ шинжлэх ухаан гэдэг чинь юу юм бэ? Энийг ингэж гаргаж таниулсан. Дандаа тухайн салбарын нь одоо мундаг докторд байгаа шүү. Судлаач эрдэмтэд байгаа шүү. Дандаа энд ингээд сургуулиуд багшлж байгаа. Тэд нартай ингээ холбогдсон. Тэгээд бүгдээрээ нэгтчихэд байгаа энэ санаан дээр. Яг тэр бие дагаад одоо чи өөрийнхөө амьдралыг өөрийгөө шинээр нэгээд өөрийнхөө амьдралыг шинээр босгож байгаа энэ үеийн тухай яг цагаачл гэдгийн тухайд бол чиний бодол юу вэ? Хүннүү гүрэн задрахад баруун хүннүү зүүн хүннүү нөха тий баруун тишэнд үдэлж оддог шүү дээ. Тэд нар Атилагаар толгойлуулаад Унгарын нутаг дээр Дунай мөрний эрэг дээр Оромын бант улсыг чичрүүлж яхад тэдний цагаач гэж дуудсан. Чингис хааны цэргүүд Батын байгуулсан Алтан ордны улсын босгосон 500 жилийн түүхтэй тэр соёл ирмэшлийг бид цагаач гэж дуудсан. Монголчууд гэдэг шүү дээ. Хазаараа мянган морьтноо үлдээчээд бид нар цагаач гэж тэднийг дуудсан уу? Дуудаагүй шүү дээ. Энэ бол монголчууд дэлхийг гарч тойрч яваал Америкийн нутаг дээр таны хэлдгээр 20 жилийн өмнө анх монголчууд хөл тавьж шүү дээ. Тийм ээ, индиануудад тооцохгүй суурьшил биж байна. Энд бид нар монгол төрийн голомтыг өрг болгон гэртээ хасааж байгаа юм. Бид нэр цагаачлаагүй. Бид нар энэ улсыг дайлан мочж байна. Одоо бол дайн гэдэг бол сэлэн биш. Бид нар энд соёлоо батрааж байна. Тийм учраас бид нэр цагаач биш. Бид нар тэр монгол төрийн тэр өмнөөс өчөлтэй 2000 жилийн тэр ассан голомтыг одоо энд хасааж байгаа. Артам. Америкт байгаа монголчууд, Солонгост байгаа, Европт байгаа. Бүгд магадгүй 2-3 дугаар генерашн, магадгүй 2040 оны ерөнхийлөгч одоо бидний өсгөж байгаа монгол хүүхдүүд байж болно ш. Тэр цагт одоо тэр цагаас гэдэг байгаа хүмүүс бидний цагаас гэж дуудах болов тийм ээ. Ерөнхийлөгч болсон, сенатд цуцсан монголчууд ороод ирэхэд тийм ээ. Ийм юмны төлөө энд байгаа монголчууд бүгдээрээ ажиллаж амьдрах гэж байна. Mongolchuud Amerikt